Өнөөдөр 2025 оны 4-р сарын 11 10-ны өдөр Монгол Улсын засгийн газар нийт хүмүүстээ 1072 хувьцааны ашиг ногоол ашиг тарааж байна. Манай хоёр аваагүй. Би авсан. Аваад зээлээ төлчихсөн. Авсан юм уу? Чиний орсон юм уу? Миний орохгүй. Энэ ямарын ороод өөр ам банкаас авсан. Тэг ямар банкны авсан? Эхний дөрөв дугаарч. 50 09. Манай ээж бас 50 09. Үгүй чи дараалал ордог нэг тийм доо нэг тийм. Аа. Үгүй, миний орчихсон. Оо, одоо чи үлдсэн. Та хоёр үлдсэн. Чи одоо яг Өөр чи Яг яг. Хүү, энэ чи унтарчлаа. 64 35. 35. Тийм. Тэгэхээр миний 35. Чиний хэд вэ? 50. 50 0. Тэгвэл чинийх дөрвөлж орох юм биш үү? 50 0 7 юм чинь. Та минийх 4. Тэр хүнээ таач юм шиг. Клубээс чамд партнер үнэхээр олдохгүй байна уу? Дүрээ. Чам мм. Мэдэхгүй. Энд өөр яаж зохицуулах юм бэ? Аха. Одоо клуб нэрийн хэдэн гишүүн бэ? Нилээ хэд байгаа. Ихэнх нь нэг Ороод гараад нэг багцаа одоо гаргахад хэцүү байгаа тийм. Энэ дээрээс нар тусаад аймар халаад. За, hello guys, back to hello guys. Тэгээ хонгорог энэ надад ирсэн юм шиг. Бид гурав сая влог нь нөгөө ярилцлаганд нь орчоод ирсэн. Marvel Tower гэсэн. Аа, тэгээд ер нь бүгдийг нь авна гэсэн. Сонгон шалгаруулалт биш, зүгээр зөвлөгөө өгөх, чиглүүлэг өгөх сургалт. Тэгээд бид хэдийг гүрэв чатанд нэмээд тэгэнгүүтээ тийм хүүхдүүдэд ингээд аяллыг хөтөч хийх боломжтой хүмүүс нь нэмэх нэг гээд явах юм гэсэн. Тэгээд бид хэд ер нь сонирхол байна. Тэгээд би ингээд өглөө болсноос хойш юу ч хийдэггүй болохоор яг тулж өгөх гээд байгаа байхгүй юу. Тэгээд бид гурав цэд орж ирсэн байна. Тэгээд үргэлжлүүлээд байгаль орноо. Тэгээд би бол ингээд байж л манай хоёр бол ийм тэмцээнд бэлтгэл байж ах шиг байна. Hi guys. За guys, бид тэр одоо ингээд Олонтой гүрийн цэд орж ирээд юм идэх гээд сууж байна. Одоо нөгөө өдөр дэлгүүрээ бид хоёр Лефортовын хамгийн анхны сургуулийн аварга шалгаруулалт тэмцээн тий түүн дээр бэлдээд байж байна. За сая Бадмаргийн хэлсэнчлэн бид гурав Marvel Travel-ийн ажлын ярилцлаганд орсон. За ер нь бол дажгүй юм шиг байна. Хийж үзье. Тэ заавал нэг аймар чи хийхгүй бол алан тална гэсэн юм байхгүй юм чинь гайгүй хаа одоо тэгээд юм ажил манай Бадмарг нэгэн үлдсэн байгаа учраас хамгийн ойр байгаа. Аа. За тэгээд камера Бадмарг тийш шилжүүлье. Бид гурав тэгээ Кавказ юу дэлээ Кавказ бид гурав тэгээд Кап Чико орох гэсэн чинь too expensive. It was too expensive. Үзэгчид ээ нэг юм асуу. Хүн байгалийн хууль нөлөөлдөг, нийгмийн хууль нөлөөлдөг. Энэ үнэхээр гэж мэдэхгүй байна. Хүн хууль илүү өөрчилдөг, ёс суртахуун илүү өөрчилдөг. Бичээрэй. Савн нь аймар гоё өнгөтэй байна. Тэг ягаан өнгөтэй савн аймар гоё өнгөтэй. За guys, манай хоёрын хоол ирсэн байна. Бид хоёрын дөрвүүлээд ирсэн байна. Гоё амттай байна. Хоолоо тайлбарлаарай. Энэ маань үхрийн махтай тушаан байгаа аймар хөөрхөн шарсан нүдсэн өндөг байсан чи бидэд дууссан. Тэр шинэ ногооны салат байна. Угсан төмөс байна. Үхрийн мах будаа зэрэг гоё хоол байна. Одоо та гэнэ. За найзын хоолны онцлог. Би ингээ бор маханд аймар муу байгаа учраас ингээ бүр харан байж дахиад нямхтай хоол захиалсан. За хоол гарахгүй шүү дээ. Доторхын Би чиний хоол. Энэ ингээ гаднаа ингээ тахиатай тэгсэн дотор нь ингээд лаамтай чизтэй хамт иддэг аймар гоё юмтай юм лээ. Тэгээд ер нь шарсан амттай байгаа. Будаа хэрэгтэй яах вэ? Миний эрдэнэ шишийн цай ирсэн байна. Миний хоол бараг хүлээхгүй байгаа. За guys. Миний хоол ирсэн байна. Баярлалаа. Миний харин дууссан байна. This is called сиртэй хочмол. And rice. Амттай. Найзын наггет ирсэн байна. Бас гоё. Yes. Одоо хоол идэх болохоор ерөөсөө ярьж чадахгүй, тиймээс баяртай. Hello guys.. Hi guys, Монгол яг ирсэн байна. Сэтгэл гэх юм бол орчны хувьд маш гоё. Тэрнээс гадна энэхэн эзэн бариста чи яаж болохоор юм те. Бүх хүмүүс энд ирж үзээсэй гэж Highly recommend. Бүр анх удаа би энэ газарт орж үзэхээр бүх юм үнэхээр гоё. Энэ их ч өөр яг байгаль шиг айгуу гоё тийм. Даргуухан дэлгүүр. Үнэхээр гоё. Яа. Би гэхдээ сая орж үзээд миний нөгөө хар зогсож байсан нь. Яагаад чи миний газар гадуур суухаар болох юм бол энэ газар орж ирээд миний эхнээс нь бүгдийг нэг нэг юм аваад туршиж үзнэ гэж. Үзээгүйгээ. Тиймээс бид гурав дараа гурвуулаа ч гэсэн хоёулаа ч гэсэн ганцаараа ч гэсэн дахиж орж ирнэ. Тэгээд нэгэндээ илүү санал болгоё гэж. Би бол зэл нэг паратай. Хазалны паратай. Авсан. Яагаад гэвэл би өөрөө тийм самарны амтанд аймар дуртай. Тэр нэг паратай гэсэн учраас тэр кремтэй авах гэж бодоод кремтэй ялангуяа өмнө одоохондоо айгуу тийм идмээр байгаа учраас би тийм бол авсан. Одоо буцаад ингэж хийж байна. Тэгээд а чи би рүү чи тэгээд ингээд шалгаж байгаа. Би зүгээр ингээд нэг нэгэндээ захиа бичиж байгаа. А ингэж нэг поз аваад энийг SS хийгээд юун дээр оруулах гоё юм байна шүү дээ. Энэ thumbnail. Манай нэг байх уу? Үгүй би байх. Найз зүгээр гурав болгоод байна шүү дээ. Би ингээд нүд ямар гоё харагдаж байна. Ингэж ингээд. Би одоо ямар аймар инээ. Oh yeah. Уучлаарай guys, би энэ инээдээ ононгоос авсан. Энэ хараа ийм гоё орчин дээр. Би бас харуулъя. This is decor. Yeah. Нэг гейт. Yeah. Цэцэг зарахгүй гэж шүү guys. Oh my God. Энэ тийм шувууны үүр. Би паратай юм пост. Би бас тийм пост. Найз юу юм? Wait a minute. This one is caramel frappe and this one is I think hot hot vino. Hot vino. Oh wow. This one is latte. Yeah. Уг нь би frappe захиалсан. Гэхдээ латте өрөөд ирсэн. Гэхдээ хөөрхий хичээсэн болохоор би зүгээр. Yes. Гэтэ this it smells so good. So амар амттай байна. Okay, we'll be back. We'll be back. Or not.